сэт хэд асуулт байна аа. За нийгмийн эрүүл мэндийн салбарын шийдвэрлэх ёстой нэг асуудал бол энэ нянгийн дэсвэртэй антибиотик дэсвэртэй чанар түнчлэн мал амьтанд антибиотик хэрэгснээс хүний эрүүл мэндэд үзүүлэх нөлөө чухал юм аа. Тэгэхээр одоо хамаа замбраагүй антибиотик хэрэглэдэг болсонтой холбоотой хүн ч ялгаагүй мал ч ялгаагүй энэ антибиотикийн хэрэглэл үнэхээр замбраагүй бас. Энтэй холбоотойгоор антибиотик дэсвэртэй нянгийн тоо гэсэн энэ бол одоо зөвхөн одоо хүний эрүүл мэндийн асуудал биш бас мал амьтанд хүртэл энэ одоо том асуудал болж байна. Энтэй холбоотой замбраагүй хэрглэж байгаа энэ антибиотикуудыг нөгөө хэрэгсний дараагаар биед нь үлдэж нөгөө антибиотик эмийн үлдэж тэгээд хүнсний бүтээгдэхүүн болоод хэрэглэх гэхлээр баахан одоо эм тан хэрэглэсэн малны мах идчихэж байгаа нь бол одоо хотлоо биш одоо үнэн болчиход байна тийм ээ. Тэгэхээр энэ асуудлыг энэ хуйланд зохицуулж чадаж байна уу? Хоёрт одоо энэ мал амьтны эм бүртгэлтэй бүртгэлгүй дураараа хэрэглэдэг энэ байдлыг энэ хуйлаар зохицуулах зохицуулт орсон уу? Энэ тал дээр хэлж өгөөч ээ. За хоёр дахь асуудал энэ вакцин жуултын асуудал байгаа. Тэгээ хамаа замбраагүй вакцин жуулт, антибиотик жуулт нь одоо мал аж ахуй эдийн засгийн хэрэглэнд оруулах экспортыг нэмэгдүүлэх бодлогыг дэмжсэн арга мөн эсэхэд одоо анхаарах цаг болсон. Тэгэхээр бас одоо зарим нэг судалгаа байна. Малын сүргийг бүгдийг нь одоо вакцин жуулах нь зөв юм уу? Эсвэл одоо тодорхой тоогийн вакцин жуулж өвчнөө сэргийлдэг байх нь зөв юм уу? Энэ тал дээр бас одоо яг мэрэгжлийн усудаас судалгаа байна уу? Энэ чиглэлийн зохицуултууд бас анхаарч байгаа зүйл байгаа юу? Гурав дахь чухал асуудал бол бас энэ бид ч одоо 70 сая малтай. Тэгэд одоо малын эмчийн асуудлыг хувийн салбар руу ингээд хайчихсан. Энтэй холбоотой одоо бараг 80-аас 300 мянган малт нэг эмчтэй байна шүү дээ. Энэ маань өөрөө малыг эрүүлжүүлэх, малыг одоо эмчлэх энэ бодлого өөрөө алдагдж байгаа нэг том жишээ. Ер нь судалгаагаар бол нэг 50 мянган малт нэг эмч байх шаардлагатай гэсэн тооцоо байд юм байна шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлд энэ хууль маань энийг зохицуулах чиглэлд бас заалтууд орж малын эмчийг бэлтгэх, тоог хангалттай байлгах чиглэлд анхаарсан зүйлүүд байна уу? Энийг нэг ярьж өгөөч ээ. За, чи мөн гүшийн асуултанд хариулъя. Хин хариулах вэ? За, ажлын хэсгийн 87 яв. За, 87 мөн хэрэг. Энэ яваа. Байна уу? За, чи бүрэн гүшийн асуултанд хариулъя. Хүнсэд аж ахуй хөнгөө үйлдвэрийн яамны бодлого төлөлтийн газрын мал эмнэлгийн бодлогын асуудал яриа заахлах шинжээ шалтан гэрэл. Ерөнхийдөө мал амьтны эрүүл мэндийн хуулиар бол ерөн им бэлтгэлтэй холбоотой асуудал бол им эмнэлгийн хэрэгслэр одоо хүн эмнэлгийн юу хуультай нэг хуулиар бол ингээд зохицуулж явдаг. За одоогоор им эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийг мал амьтны одоо имийн хуулийн зохицуултыг бол тусад нь одоо хуулийн төсөл одоо бас боловсруулад явж байгаа. За ерөнхийдөө мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн 24, 25, 26 дугаар зүйл дээр л одоо имийн үлдэгдэл бичил биетний энэ одоо төсвөрчлөлттэй холбоотой асуудлыг бол зохицуулсан. Өмнө нь зохицуулаад ингээд тусагдаад энийг хэрэгжүүлээ явж байгаа. За дараа хоёрдугаар асуудал нь вакцин жуулттай холбоотой асуудал болохоор ер нь бол давхар зүүн мал амьтны эрүүл мэндийн тухай бол 2017 оноос хойш одоо батлагдаад хэрэгжиж байгаа. Энтэй холбогдуулаад бол одоо ерөнхийдөө давхар зүү эпидемиологийн судалгаанд үндэслэж одоо тархлаа жуултыг бол хийгээ явж байна. За гоцоолдор шүлхий өвчний хувьд бол өнгөрсөн 20 оноос хойш бид одоо зөвхөн өхөр сөрөг дээрээ тархлаа жуултын ажлыг бол зохион байгуулалт явьж байгаа. За малын эмчийн одоо нийтдээ одоо улсын хэмжээнд бол 980 одоо нэг зүйл ажиллагаа явуулж байна. Энд нийтдээ 1575 эмч одоо ажиллаж байгаа. А нэг малд одоо нэг 60 мянган одоо нэг мал эмнэлгийн үйлчлэг нэг 60 мянган одоо мал ноогдж байгаа. Цаашдаа одоо энийг бас ноогдох 60 мянган мал ноогдж байгаа. Энийгээ бол одоо цааш 40 мянга хүртэл одоо стандартт бариулах одоо бодлого зохицуулалтын арга хэмжээг бас авч хэрэгжүүлж байгаа. За хариулах юм аа те нэмж хариулах юм аа. За. За ажлын хэсгийн ахлагч Жадамбай Батрд нь хариулъя.
За чин бүрэн гишүүн асууж байгаа дээр бас нэг жоохон тодруулаад явчих гэж байгаа маа. Яг мэрэгжлийн байгууллага эрүүл мэндийн асуудал хариуцсан хариуцсаж явж ясны үед бол арай илүү ойлгох болов уу гэж бодоод төрөүний асуулт нэг асуугаад байсан. Жишээ нь хилээр гарч байгаа Монгол улсын иргэний эрүүл эсхийг гайлийн байгууллага тодорхойлвол ямар болох вэ? Энэ хүн эрүүлээ гэж тодорхойлох уу? Эсвэл одоо эрүүл мэндийн байгууллага тодорхойлох уу? Яг үүнтэй ижилхэн олон улсын байгууллагаас нэг юм асуудаг байхгүй бид нарт. Гадагшаа гарч байгаа малын чинь эрүүл эсэх эсхийг гайлийн байгууллагыг тодорхойлоод идэг нь ямар учиртай юм бэ? Яг энэ эрүүл мэндийн асуудлыг хариуцсан мэрэгжлийн байгууллага, мэрэгжлийн яам, одоо болон чулуун гишүүн одоо сайд тодорхойлох бус гайлийн байгууллага өмнөөс нь энэ мал эрүүл шүү, энэ мал одоо хүнсэнд хэрэгж болно шүү гэдгийг чинь тайлбарлаад одоо ийм магадлага өгөөд өгдөг, гэрчилгээ өгөөд өгдөг чинь ямар учиртай юм бэ? Гадныхын чинь бас ойлгодгоо байхгүй да. Тийм болохоор энэний асуудлыг үнэхээр малынхаа эрүүл мэндийг хариуцж байгаа яам болвол энэ мадаа мал гадагшаага экспортод гаргаж байгаа мах маань эрүүл юм шүү гэдгийг энэ мэрэгжлийн байгууллага өөрсдөө тодорхойд гээд гайлийн байгууллагаас энэ зөвхөн тодорхойлох асуудлыг л авч мэрэгжлийн байгууллагад өгж байгаа шүү. А хил дээр мэдээж хянц шалгалтын асуудал хийх нь бол мэдээж гайлийн байгууллагадаа бол үлдчихэж байгаа шүү дээ. За таах нь тодруулах юм уу? За чим бүрэн гишүүн тодруулсаа. За би нэмэлт санал бас хэлэх чинь яг сая Батэрдэн гишүүний хэлсэнтэй адилхан ерөн энэ үлдэгдэлтийн хяналтын тогтолцоог бий болох явдал бол энэ сонголтын асуудал шээ. Энэ бол зайлшгүй хийх ёстой. Энэ бол хүнс хөдөө аж ахуйн яамны харьяанд тухайн малын бүтээгдэхүүн өөрөө эрүүл юм а. Энэ одоо янз бүрийн анч байдаг эмийн хэрэглээний үлдэгдэлттэй ийм бүтээгдэхүүн биш юм а гэдгийг бүр анхны шатны дээр нь тодорхойлдог байх. Энэ тогтолцоог бий болохын тулд анхны шатны малын эмчнэр хүртэл оролцдог байх. Ингэжж бид ямар мал идэж байгаа, ямар мах, ямар хүнсний бүтээгдэхүүн идэж байгаа гэдгээ бид мэддэг байх. Жишээлбэл бол ургамалч гэсэн ялгаагүй шүү дээ. Бордооных нь агуулмж нь азотын хэмжээ ихсэх нь өөрөө хавдар хүртэл үүсэх нөлөөтэй шүү дээ. Тийм учраас ерөөсөө бид энэ хүнсний бүтээгдэхүүнүүдийг үлдэгдлийн хяндаг энэ тогтолцоог яаралтай Монгол улсад олон улсын стандарт нийцснийг одоо байгуулах бол энэ бол одоо боловчлон сайд хийх ёстой хамгийн том ажил гэж ойлгож байна. Ингэснээр бид ард иргэдэд эрүүл За чим бүрэн гишүүн санал хэллээ шүү дээ сая. За боловчлон сайд дэмжэрвэлээ. Чин бүрэн гишүүн түрүүнд ингэж асуусаа. Энэ хуулийн дээр чинь одоо хууль орсноороо ямар чанарын өөрчлөлт гарч байна аа? Энэ мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн дээр өөрчлөлт орсноороо энэ хэлцэж байгаа асуудлаар бол энэ эрүүл бүсгэж ямар бүс вэ? Хамгаалагдсан аж ахуй гэж ямар аж ахуй? Энийг тодорхой зааж өгсөн. Энэ эрүүл бүс хамгаалагдсан аж ахуй байж ээж бүх одоо өөрөө чинь хэлдгээр яг тэнд байгаа мал сүрэг төрний махны хяналт яг одоо мэрэгжлийн байгууллагын хяналтанд орноо, малын эмчийн хяналтанд орно. А ингэснээр одоо баталгаат мал мах гадагшаа экспорт гарах боломж үүдэж байгаа маа гэдгийг бас нэмж хэлье. Ийм өөрчлөлт орж байгаа. За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Даштунгийн Ганбат Амгалангийн Адиасүр нарын урилгаар Баян-Хонгор аймгийн Баян-Говь сумын ерөнхий урлагийн сургуулийн багш ажилтан соёлын төвийн ажилтнууд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажил амжилтанд хамгийн сайн сайхан бүгдийн дэдийг хүсэн өрөөё. За одоо 85 кандидат гишүүн асалтаасаа